Хорвоо дэлхий дээр бүх зүйл уялдаа холбоотой. Уялдаа холбоо нь биднийг нэгэн зорилгын дор хүчтэйгээр нэгтгэдэг. Үүрийн гэгээнээс үдшийн бүрийг хүртэл бид тууштай хөдөлмөрлөж, зогсолтгүй урагшилсаар байна. Туулсан он жилүүд ард өнгөрөхөд бид мөн чанараа хэзээ ч гээгээгүй. Чанар бол бидний өнгөрсөн, одоо, ирээдүй. Хүрээлэн буюу орчин, техник технологи, үйл ажиллагааны менежмент, хоол үйлдвэрлэлийн стандартууд бидний ажлыг найдвартай, аюулгүй байлгахад хангадаг юм. Дэлхийн жишгт хүрсэн үйлчилгээг Монголдо цогцлоох 20 гаруй жилийн энэ замналд Монголын хамгийн том хөрөнгийн үйлчилгээний компани болсон бөгөөд та USS-ийн ажилчдыг өмнгийн говьоос эхлүүлээд Улаанбаатарын өнцөг булан бүрээс олж харна. Цаг үетэйгээ хөл нийлүүлэн орчин үеийн техник технологиг үйл ажиллагаандаа нэвтрүүлэн бид салбартаа тэргүүлэн ажилласаар байна. Бид хүндтгэдэг, сонсдог, анхаардаг, халамжилдаг. Үүний гол цөм бол хүн. Үргэлж тийм байсаар ирсэн. Учир нь бидний ард 1500 зүрх нэгэн зорилгын төлөө цохилж байна. USS-ийн үнц нь бол мэргэшсэн ажилчид ба ухаалаг менежментийн бодлогууд болон бидэнд итгэл хүлээлгэн хамтран ажилласаар ирсэн тогтвортой үйлчлүүлэгчид байдаг. Манай үүд хаалга танд үргэлж нээлттэй байх болно. Тав тухыг бүтээн. Uniservice Solution.